Өнөөдөр энэ парламентын одоо тангимд сууж байгаа хэдэн хүн байна? 58 хүн байна. Та нар бүгд яг адилхан шүү дээ. Та нар өнөөдөр ингээд энэ парламентын дархлааг байхгүй болгочихвол та нартай хэн болох юм? Та нар бүгд гөлөг болно шүү дээ. Бүгд гөлөг болно за юу. Та нар бүгд бүлтэгдүүлнэ. Улаан сайд руугаа далж байгаа тараад байх юм байхгүй. Та баш та зүгээр л хэн ч болно. Тэгээ юу нөгөө парламент Чойжилсаран гуай, юу Тогтосрон гуай, Энх хамгаалан гуай, Бямбазогт гуай. Та нар бүгд хэн ч болно шүү дээ. Мэдэж гэнэ үү та нар? Та нар бүгдээрээ парламентын дархлаа гэдэг юм чинь байхгүй болно. Та нар хэн ч болно. Тэгээд миний энэ үгээс та нар орой руу чи орноо. За.